улсын тэмцээнд бас 52 60 кг-ийн жингүүд энэ удаа орж өгсөн. За энд 60 кг-ийн жинд аваргын алтан медалийн талаа бас боловсролыг сургуулийн хоёр тамирчин хоорондоо таарсан байгаа. Сувд Эрдэнэ, Амгалан Жаргал нар одоо өрсөлдөж байна. За Амгалан Жаргал бол Хөвхөнгийн толгойн хамгаалалттай тамирчин бол боловсролыг сургуулийн тамирчин Амгалан Жаргал байгаа. За Сувд Эрдэнэний хувьд энэ Улаан Хөнгийн одоо Бэйли тэ энэ одоо өрсөлдөж байгаа тамирчид. За хоёулаа л ер нь кикбокс, боксер зэрэг хийлсэн юм тамирчид байгаа. А за Мишель кикбокс төвд бас хичээлж исэн ийм хүмүүс байгаа. За одоо бол одоо энэ тулааны спортын бокс, кикбоксын боловсөн хүчин болно гэдээ боловсрлыг сургуулиуд суралцж байгаа. Ийм одоо тамирчид байна. За Амгалан Жаргалын хувьд бас тулааны спорт сонирхсод бол бас мэдэх бах. А 2006 онд бас Ирландийн хойд Ирландийн одоо Белфаст одоо дэлхийн 10 цолын төлөө өрсөлдөж исэн Ирландийн тамирчинтай. Тэ? За хэдий яг ялагууч гисэн бас өөрт нь бас их дурслаг болж ингэж ирсэн байгаа. Ам бас их тогтмол олон жил улсынхаа авт тэмцээнд хүчтэй өрсөлдсөн ийм одоо тамирчин. За Сувд Эрдэнэний хөвч гэсэн бас их өсөж байгаа ийм тамирчин гэж миний хувьд боддөг юм. Тэгэхээр одоо энд тамирчид маань тун утгагүй одоо кикбоксийн үрийг одоо улс орондоо одоо тарьнаа. Тэд маань одоо кикбокс, боксинг боловсөн хүчин болж одоо төгснөө. Боловсролыг сургуулж одоо оюутнууд байгаа. Дасгалжуулагч мэрэгчлэр төгснө гэж байгаа. Энд бас миний хувьд бас сэтгэл хангалуун байгаа. Ганц одоо эрэгтэйчүүд гэхгүйгээр тийм ээ эмэгтэйчүүд маань бас боловсөн хүчнээр хангагдаж. За эдгэрийн одоо тасгалжуулсан одоо хүүхдүүд тийм ээ тэг дэлхийн Азийн наадмууд бас амжилттай олцох байхаа гэж ингэж бодож байна. За энэ яг эрэгтэйчүүдтэйг бол адилхан. За 2 минутаар бас 3% өрсөлдөж байгаа. За тэгээ одоо хөлийн хамгаалалт өмсөж байгаа. Толгойн хамгаалалт, бэйлийн хамгаалалт байгаа. Тэгээ дээр нь эмэгтэйчүүдийн бас нэг юу ийл тээ. Тусгай хамгаалалт цээжиндээ одоо юм тусгай юм хамгаалалт ус хийж өгдөг байгаа. За мэдээ шүдний хамгаалалт эргэлнэ. Тэгээ одоо энэ фул контактын дүрэн бол ерөөсө 2 метр 3 үе. Бүслэгний дээшгүл гарын одоо давтал хамгаалах одоо хийж өрсөлж байгаа давтлах техникүүдийг тий. Дээр нь одоо хамгаалалт юм хийж өгч байгаа. Ийм одоо. За тэгээ энэ хоёрын тоглолт бол их тийм өрсөлдөөнтэй болсон. Ернийхөө нэг бол мэдээж мэдчихэж байгаа юм тэмэрчээд. За ингээ одоо энэ Сувд Эрдэнэ одоо ялтыг авлаа боловсруулалт. Ер нь тэгэд энэ эмэгтэйчүүдийн 60 кг